За юу цан залуусаа хайтек unboxing бүгдээрээ тавтай юмарал. За өнөөдөр бүгдээрээ Logitech G29 Steering Wheel болон миний ашигладаг хуучны Steering Wheel хоёрын харьцуултыг бүгдээрээ хийх болно. Чанарын ялгааг бүгдээр үздэцгээе яагаад. За задлаа дуусчлаа. За энд болохоор өрүүл байна. За мөн хаац тоормс конс байна. За мөн энэ ч бол тижээлийн залгуурууд байна. За бүгдээрээ одоо ямар ялгаатай байгаа вэ гэдгийг бүгдээрээ үзцгээе. За та бүхэн дөнгөж сая үзүүлэлт болон харьцуултыг та бүхэн харлаа. За Logitech G29-ийн хувьд гэвэл өөрийнх нь софтверийг суулгаад л ердөө болоо. Тэгээд тоглоомуудаа таниад суугаад шууд тоглоход бэлэн болдго юм байна. За миний энэ хуучны joystick өрөөлийн хувьд гэх юм бол бас нэмэлт давхар нэг joystick-ийн бас нэг өөр програм татчихэж тэрэн дээр хувийн тохиргоо хийж бас ажилладаг. Жохон ажиллагаа ихтэй төвөгтэй байдлаар үүсдэг байгаа. Энэ өслүүдсэн та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдрийн танилцуулсан Logitech G29 та бүхэнд таалагдсан гэж найдаж байна. Бүгдээрээ лайк болон subscribe-ыг харахаа мартаваа. Hitech unboxing-ийн дараагийн дугаараар хүртлээ. Түр баярлалаа.